За сайн байцгаана уу? 89.7 гэдэг радиогаар бид нэр яриа шууд явж байгаа. Мөн бид нэр ингээд өрсчүүлээд YouTube руу оруулчихна. Гэтэ бид нэр энийг яах гэж хийж байгаа юм бэ гэх юм бол яг нөгөө нэг фронтын ихний шугам гэж ярьдаг те. Одоо эмнэлэгт хүмүүс үзүүлдэг яг тэр эмч. Би тэр юм цахимч юм уу янз янзын эмч нартай биш. Яг л хүний эмчилж байгаа тэр эмч нартай яриа хийж байгаа. Энэ ярианы хамгийн гол зорилго бол бид нэр яаж тэр өвчнөөс урьдчилан сэргийлэх юм. Яаж хамгаалах юм те ямар хараг чарга байгаа хүн өөрөө ямар бодолтой яаж амьдрахын гэдгийг л хүмүүст нэг 10 хүн үзээд нэг хүн юм уу 2 хүн нь тэгээ бодчихл болчих гээд байгаа. Ингээд энэ удаагийн зочноор зочин хөтлөгчөөр бол мэдээж Улаанбаатар сонготой эмнэлгийн цээжний хөндийн мэс заслын эмч хаш чулуун. За ер нь бол зүрх мартахгүй төслийн мэс засалч гэж ойлгож болно. Мөн Улаанбаатар сонготой эмнэлгийн дотоод шүүрлийн эмч энэ баярмаа нар хүрэлцэн ирсэн байна. Энэ гэдэг нь Нямбаярын баярмаа гэж байгаа шиг миний ард нэг маа заалгсан юм шиг гэсэн сонирхолтой санагдаад байгаа. Тэгээ би таныг бас гоё чин сэтгэлээсээ зүгээр гоё чөлөөтэй яриасаа гэж хүсэж байна. Мэдээж нөгөө яана би ингээл нэвтрүүлэлт орж үзээгөө би ер нь ямар харагдаж байгаа бол яаж байгаа л гэсэн айц хүн байдаг шүү дээ тий. Санаа манаа алдаад явах хөө. За тэр дотоод шүүрэл гэдэг чинь одоо яг юу юм бэ? Дотоод шүүрэл гэдгийг нэг сайхан одоо бидний нэг сайхан энгийн үгээр тайлбарлаад өгөөч. Урьж оруулсан явдал баярлалаа. За дотоод шүүрлэхээр яг үгнээс нь бодох юм бол дотоод гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр хүний эрх одоо нэг хүний нүдэнд харагдахгүй тийм ээ шүүрэл гэвэл даавар ялгаруулдаг эрхтнүүдийг бүгдэнд нь багцлаад дотоод шүүрлийн эрхтэн дотоод шүүрлийн эмгэг гэж яриад байгаа юм л да. Тэгэхээр хүний нүдэнд харагдахгүй одоо ямар дааврууд ялгаруулдаг эрхтэн байдгүй гэхээр хамгийн энгийн бамба булчирхаа тийм ээ. За бөөрийн дээд булчирхаа нойр булчирхаанаас одоо нөгөө инсулин даавар ялгаруулдаг сахар буулгадаг дааварч гэдэг юм уу хамгийн өргөн одоо мэддэг өвчнүүдийн одоо эрхтнүүдийг би хэлээд юм л та. Бөөрийн дээд булчирхаа гэдэг юм. Ийм эрхтнүүдийг бүгдэнд нь одоо багцлаад дотоод шүүрлийн булчирхаа гэж яриад байгаа. За биднэрт одоо хамгийн их тулгарч байгаа дотоод шүүрлийн монголчуудад тулгарч байгаа зовлон бол бамбай. Эсвэл бөөрийн дээдлийн тэр булчирхаа нь. Яг ингээд онцлогдож байгаа болно хамгийн их одоо өргөн одоо хүмүүсийн мэддэг ч гэдэг юм уу илүү их одоо өвдөд байгаа нь бол бамба булчирхаа. Би бүр яг мэдчихэж шүү дээ. Би ер нь нөгөө муухан эмчээс дээр болсон юм шүү. Ярьсаар байгаа да. За тэгээд бамбаг одоо бид нэр яах вэ? Яг яагаад хүмүүс ирээд байна? Монголчууд дунд өвчлөл яагаад бас юм өндөр байгаад энэ зөвхөн бамбаан дээр эсвэл дэлхийд ер нь бамбаа өндөр байдаг юм болов уу? Нөгөө йод дутагдлаас бивэл нөгөө мунхар ойлголтоор бол нөгөө йоджуулсан давс хэрэглээгүй йодны дутагдлаас болоод энэ бамбаа яадаг. Бамбаа жоохон томорхороо хүн ууртай болдог, стресстэй болдог. Тэгээ бамбааг ахуулцдаг гэж л ойлгох. Ингээд ярина да. За бамбаан эмгэг гэдээ ярих юм бол нөгөө айгүй олон төрлийн эмгэг байгаа. Одоо таны хамгийн эхлээд хэлдэг одоо хэлж байгаа нэг л зөвхөн нэг шалтгаан нөхгүй. Зөвхөн нэг эмгэг ярих гэдэг юм л да. Тэгэхээр хүн болгоно одоо бүгд одоо нүдэн бүлтэйгээл бамбаан томроод бүгдээрээ л уурлал ойрлол хашгичээд байдгүй л гэсэн үг л да. Тэгэхээр бамбаан эмгэг дотор бол олон төрлийн эмгэг байдаг. За нөгөө талаар нөгөө дэлхийгээд ярихлаар бамбаан эмгэг өөрөө хамгийн том одоо үүсэж байгаа шалтгаан нь болохоор бүс нутаг газар зүүн байрлал гэдэг юм айгүй нөлөөлдөг юм шиг харагдаад байгаа байхгүй. Жишээлбэл одоо дэлхийн бөмбөрцөг гэж аваад үзэх юм бол Азийн хүн одоо Азид амьдардаг хүмүүстэй Азийн хүн ам гэж хэлэх юм уу да. Тэр хүмүүс илүү их одоо бамбааны өвчлөлөөр одоо их байдаг гэсэн. Тэрийг дагаад бамбааны эмгэгийн одоо эмчилгээ хүртэл эхлээд Азид их үүсч гараад байгаа юм шиг. Шин олд нийлтүүд үү? Шин эм тарианууд үү? Эмчилгээнүүд. Өвчлөө дагаад мэдээж эмчилгээ хийж байна. Тэгэхээр олон эмгэгүүд байна. Одоо сүүлийн үед болохоор Монгол орон даяар одоо 2022 оны 5 сараас ихсэн баха та тэр улс орон даяар нэг эртэлрүүлэх үзэл гэж явагдаад байгаа байхгүй. Тэгээд тэрнтэй холбоотойгоор тэр насны ангиллалаас авч үзээд бамбаан одоо онцлогоо их онцлогтой байгаа байхгүй. Одоо сүүлийн жилүүдэд бол хүмүүс одоо өөрөө баг ирээд одоо би ингээ бамбаан шинжилгээгүй юу би бамбагаа шалгуулъя гэж ирдэг болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тэр эртэлрүүлгийн үзлэгтэй холбоотойгоор маш их ач холбогдолтой үзлэг болсон гэж үздэг байгаа юм л та миний хувьд бол тэрийг үзлэгийг дааваад хүмүүсийн одоо өөрийнхөө мэддэггүй одоо өвчнөг
далд хэлбэрийн өвчин эмгэгүүдийг илрүүлж гаргаж байна. Тэрнтэй холбоотой бамбан хортой болон хоргүй хавдрууд их онцлогдож байна. Ингэж онцлогдсноор нөгөө ард иргэд маань эмчилгээг эрт одоо авч ийн гэсэн үг л дээ. Эрт зөв тодруулаад авах гэдэг тал хэлнэ тийм ээ. Ер нь ямар ч төрлийн өвчин ер нь наана нь дөнгөж эхэлж ихт нь илрүүлээд авчих юм бол ер нь шинжлэх ухаанаас нэг дараад авчаад ах шиг шүү тий. Ер нь бас тэгж бас хэлж. 3 4 дугаар өрлөгөө орчгол юм бол тэгээд алдчихад ах шиг надад санагдаад байгаа юм тий. Одоо яг сүүлийн үеийн сая би нөгөө эрт төлөвлөлийн үзлэгтэй холбоотойгоор бамбан эмгэггүүд гэж байгаа. Тэр бамбан эмгэг дундаа би одоо хамгийн их илэрхийлээд одоо онцлогоонд хамгийн их одоо хүмүүс ирж үзүүлээд байгаа ч гэдэг юм өвчин бол бамбан зангилаа гэж яригддаг юм л да. Бамбан зангилаа өөрөө одоо хортой хоргүй хавдрууд гэж яригддаг. Тэгэхээр дийлэнх одоо үзлэгийн одоо онцлогдоод байгаа хүмүүс хоргүй зангилаа буюу хоргүй хавдар гэж хэлдэг. Тэгээ тэрнтэй холбоотой эмчилгээ үйлчлэгээ онцлогооны төрлүүд нэмэгдээд байгаа. Сүүлийн үед. Тэгэхээр манай эмнэлэгт хийгдэж байгаа эмчилгээ онцлогооны талаар бас ярих болов гэж бодод байна. Энэ талаар тийм би юу би л одоо ярих гэдэг би ярих хаа хариуцлага ингээд ирэлээ бид юугаа ярина гэж бодлоо штэ баяр мөн яригдах гэж яригдах яригнаа Азад ингээд яагаад өндөр вэ? Азад яагаад өндөр вэ? Цаг агаар байна уу? Хоол хүнсэндээ байна уу? Эсвэл Аз хүний биеийн онцлог нь тийм байна уу? Тийм. Яг ингээд бамбан тэр эмгэгч бай тэр дундаа тэр бамбан зангилаа бамбан хавдар үсэд байгаа шалтгаан яг юу вэ гэхээр яг 100% тэрнээс шалтгаалсан гэдэг шалтгаан бол байхгүй байгаа. Гэхдээ юу нөлөөлөлт байгаа юм бэ гэхээр хамгийн том хүчин зүйл болохоор тэр нэг газар зүүн байрлал бүс нутаг гэж байгаа юм. Тэгэхээр тэр газар зүүн ямар бүс нутагт амьдарч гараа бамбан өвчин үүсчихэд байгаа гэхээр одоо дийлэнх нь йодын хэрэглээ хангалттай авч чаддаггүй бүс нутагт амьдардаг хүмүүс гэж яриад байгаа байхгүй. За 90-ад онд бол Монгол орн бол нөгөө йодын дутагдaltaа гэдэг бүсээс бол гарцсан гэж үздэг юм билээ. Одоо 3 том хөтөлбөр явагдсан. Йодын тий. Тэгэхээр одоо бол йодын хэрэглээ яг хангалттай авч чадж байгаа юу гэдэг чинь бас аюу эргэлзээд байгаа байхгүй. Хүмүүс давсараа л аавна гэдэг бид нар ч одоо. Бол давсараа авж байгаа. Гэтэл бидний хоног тэр авах ёстой тэр давсанд байгаа тэр йодыг бас авч чанартай авч чадж байгаа юу гэдэг нь бас аюу эргэлзээд байгаа. За дээрэс нөгөө дэлхийн эрүүл мэндээс давсны хэрэглээ бас хязгаарлалсан байгаа. Нөгөө зүрх судасны эмгэг үүснэ даралт игсэн шүү та нар давсаа олгоод болоорой гэд ингээд харахаар нэг юм ингээд хязгаарлаад эхлэхээр нөгөө талдаа бас эмгэг үүсээд байна гэж хараад байгаа. За бас нэг хүчин зүйл нөгөө удамшлаа. За таны өвөө эмээ аав ээж өвөө эмээгийн чинь аав ээж бамбан эмгэггээр бамбан хорт хавдраар өнгөрснөд бид мэдэхгүй. Тэгэхээр ялангуяа бамбан хорт хавдар бол генетик генийг дагдаг гэсэн. Хүйсний хувьд одоо эмэгтэй хүмүүсийг илүү давангаа тохиолдод байна л да. Яагаад тэгэхээр нөгөө эмэгтэй хүн ч өөрөө нөгөө нэг маш дааврын идэвхтэй амьтан гэж үзсэн л дээ. Сар болгон биений эмэрдэг ч гэдэг юм уу тэр хүн төрдөг, жирэмсэлдэг, цэвэршилдэг те. Яг тэр үеүдэд нь бамбан зангилаа үүсэт байна. Бамбан эмгэгүүд, бусад эмгэгүүд үүсэх. Ийм бас эрсдэл хүчин зүйл байна. За нөгөө талаар бас нөгөө шууд биш хүчин зүйлүүд тэгэхээр нөгөө ажил мэргэжлүүд байгаа байхгүй. Нөгөө эрентгений нөхцөлд ажилладаг, цацраг туяанд ажилладаг. За онгоцны нисгэгч гэдэг юм уу, стюардзууд гэдэг юм уу, тийм нөхцөл нь бас тийм спешиал юм хүмүүс бас хүнд нөхцөл гэж хэлэх юм уу да, спешиал гэж хэлэх юм ч үгүй тийм. Тэгэхээр тийм нөхцлүүд бас бамбан одоо хавдар болоод бусад эмгэгийг үүсэх бас нэг нөлөөлөл үзүүлээд байна уу гэж байгаад нам л да. Шалтгааныг бол ингэж тайлбарлаад байгаа юм. Тэгэхээр шууд энэ эмнэлгийн нөгөө янз янзын аппаратн дээр ажилладаг хүмүүс бас тусах магадлал өндөр байх гэсэн үг тийм. Яг зөв. Жишээлбэл рентген техник дээр ажилладаг эмч сувлагчч байдаг юм уу, шүдний эмнэлэгч одоо бүгд рентген зургаар авч байгаа шүү. Тийм нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс бол бас шалгуулад явж байгаа хэрэгтэй. Шалгуулаад явж байгаа шүү. Тийм ер нь бол тийм. Одоо жишээлбэл зүгээр энгийн хүн. За одоо нөгөө жилийнхээ юунд ороогүй ч гэдэг юм уу, тийм хүмүүс байх юм бол яах вэ? Одоо гэдэг өөртөө ер нь зөвөр байгаа гэдэг. Эсвэл очиж зүгээр чектүүлэх хэрэгтэй юу? Зөвөр илэрчиж мэдэх юм уу? Яг яах хэрэгтэй? Тэр бамбан эмгэгүүд донд ч одоо нөгөө доторх төрлүүд нь өөрөө байгаа шүү дээ. За голдоо хортой авдрууд бол бараг мэдрэхдэггүй явж байгаа санамсргүй байдлаар онцлогдоод байгаа байхгүй. За бамбан одоо тэр бүтцийн болон дааврын үйл ажиллагааны алдагдaltaй эмгэгүүд байгаа. За бүтцэх гэдэг бол ерөөсөө л нэг яхон дээр ч гэдэг юм уу? Эсвэл харагдц байдал нь тухайн зүүн дээр овоох, товоох тийм үү. За яхагаар тухайн хавдарч гэдэг юм уу, зангилаач гэдэг юм уу ийм гаргаж ирж байгаа. Үйл ажиллагааны хувьд бол тэр хүн цуснд одоо бамбан дааврын ихтэл буюу бид нар бамбан хордлох гэж яриад байгаа. Нөгөө уурлаад уцаарлаад дадаад. За үйл ажиллагааны дутагдал буюу даавар дутуу ялгардаг хэлбэрүүд гэж хоёр эмгэгүүд байгаа тахгүй. Хоёр туйлын нэм дааврын өөрчлөлтөөр үздэг. Тэгэхээр голдуу ингээд хүмүүст бол ямар зорьдог хүмүүс голдуу яриад юм гэхээр
бамбан даавар илүүдэлтэй хүмүүс буюу бид нар тэрийг бодисолцоо хурдан явагдаад байгаа эмгэг гэж үздэг байхгүй. Тэр хүнийг одоо зүрх дэс гэдэг. Жишээлбэл тэ тураал, ядраал тэ ингээд сэтгэл санааны нэг тавгүй болгоод хамгийн их илэрдэг эмгэгүүд бол одоо бамбан даавар их ялгардаг эмгэгүүд л орж ирээд байгаа юм л да. Одоо би ингээд байна гэх. Гэхдээ бас манайх руу шууд орж ирэхгүй байгаа. Тэр чиглэлд зүрх дэсэл гингууд зүрхний эмчтэр очиж. Үеийн рүү яваад тийм. Тий. Тэгээ хамгийн сүүл за эн чин бамбаа юм байна ингээд над орж ирэх жишээнийх нь шүү дээ. Хүн нөгөө эхлээд бамбаа гэдэг хэрэгтээ мэдэхгүй. Далд хэлбэр байгаа учраас бамбаа өвдлөж хин хэлж орж ирэхгүй байна шүү дээ. Тэр нөгөө дааврын үйл ажиллагаанаас бусад эргэтэнд одоо үзүүлэлт гарсан үр дагавар орж ирээд байгаа байхгүй жишээ нь зүрх дэлсээд гэл би ядраад тураад би ингээл амар уурлаад байна би ингээд тэгэхэд эхлээд нөгөө эргэтэн системийнхээ одоо мэдэгдээд байгаа өвчин рүүгээ хүн эмч рүү очиод байгаа. Тэгээд хамгийн сүүлд энэ юм байна гэх. Тэндээс орж ирээд байгаа. Тэндээс чеклүүлж байгаа л орж ирээд байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Жилд ер нь нэг удаа бамбаны шинжилгээ өгье гэвэл ер нь юугаар өгөх үү? За хүмүүс бол голдоо ингээд бамбан дааврыг цуснд өгчөөд орж ирчээд би зүгээр байна гэж яваад байдаг байхгүй. Гэтэл тэр бол үйл ажиллагааг үзээд байгаа болохоос бүтцийн өв тэр хүнд бамбан хавдар явж байгааг бид мэдэхгүй байхгүй. Бамбан хавдрын үед бамбан дааврын үйл ажиллагааг өөрчлөгддөг байхгүй. Тэгэхээр би ингээд цуснд өгөөлсэн даавар зүгээр гэдсэн би яханд хизээс үзүүлж байгаагүй. Тэгээ хортой авдраа ажиллагдсан юм тохиолдол зөнд байна. Тэгэхээр бид нар жил 1-2 жилдээ гэж байгаа шүү дээ. Бамбан одоо шинжилгээг цуснд бамбан даавруулна. Хитэмийн шинжилгээгээр л та бамбаа үйл ажиллагаа болон бүтцийн хувьд алдагдал байна уугүй юу гэдгийг л тэр хоёр шинжилгээр мэдчихэж та бамбаа асуудалгүйгөө мэдэх боломжтой. Тэрнээс биш цуснд та шинжилгээ өгчөөд би чинь бамбаагүй гэж орж ирээд байна. Учир нь хүн болгонд бамбаа гэдэг болчихоо байдаг эрхтэн бахна шүү дээ. Бага зүйлийг бид одоо танд бамбанд үйл ажиллагааны алдагдaltaгүй байна, бүтцийн өөрчлөлтгүй байна л гэж дүгнэдэг байна шүү дээ. Энэ хоёр талаар л үзэх нь шүү дээ. Нэг нь судсаар үзэх нь байна, цусаар үзэх нь байна. Нөгөөх нь бол яхагаар хараад яг үнэн зүгээр нь үнэлж ингэж бодож байна. Чи юм шүү. Ер нь цусаар баг онцлогдохгүй шүү. Одоо тэр жишээлбэл юу вэ? Нэг та нар одоо хөвлийн явахаа үзүүлэл элэг өөхөлтийг яаж мэдээд байгаа юм те. Тэгэхээр элэгний үйл ажиллагааг цусанд үзчихэд эхондор бид нар элгийг үзэж гацсан. Элэг өөхөлдсөн байна. Элэг том байна гэдэг чинь эхоор үзээд байна. Тэгэхээр чинь бүтцийг бол заавал бид нар хитэмийн шинжилгээгээр л гаргаж иж тэр хортой байна уу, хоргүй байна уу, том байна уу, жижиг байна уу гэдэг чинь үздэгтэй л адилхан бамбаа гэдэг булчирхаан дээр ч гэсэн бас л яг тэр онцлогоогоор л явна гэсэн үг л дээ. Нэг юм явуулын юм жижигхэн хойд юм л шүү. iPad мэдэн дээр харагдаад хардаг. Тэр мөр дээр өөрийгөө хараад донсолчихгүй. Айгу амархан ярьдаг тийм. Чадвал бас болно л да тэр чинь бас. Ер нь эхо ямар үнэтэй байд юм бэ? Одоо чинь эхонд харуулах үн таяр мэдхүү. Одоо чинь бамбаа харуулчих гээл эхоны үн. Даатгалт хамрагддсан болов уу? Манай эмнэлэгч одоо нэг хувийн статустай болохоор одоохондоо манайх одоо эмчилгээ үйлчлэгийн хувьд ямар ч даатгалын юу байхгүй байгаа л да. Улсын эмнэлэгт бол тодорхой хэмжээний эрүүл мэндийн даатгалтай байгаа хаа. Тийм байгаа хаа. Тэнийг харуулчаад одоо энэ яг сонсож байгаа хүмүүс байх юм бол нэг шинжилгээ өгөхдөө бас нэг давхар бамбаагаа нэг харуулчаал явах хэрэгтэй л юм байна тийм. Ер нь бол тийм. Үзүүлээд яг. Тэгээ сүүлүүд яг нөгөө хөрчгөнөөс нэмэгтэйчүүд маш их үзүүлж байгаа л да. Ягаад гэвэл нөгөө нэг хоёр дахь өргөдөлт гэдэг юм шалтгаан тодорхой өргөдөлтөй холбоотойгоор бамбаан дутагдал их байдаг. Манайх хоёроос нэг тийм болсон тийм хамгийн болох юм бол ковидын вакцины бүх юм аж ихэл утаар ууж ихэл. Гэтэ баг зэргийн нөлөө бол одоо байхыг үгүйсэх аргагүй. Судалгаа бол байхгүй л байдаг бах тийм. Нэг юм асуух гэсэн. Одоо чинь Баруун аймаг жоохон давсны хэрэглээ жоохон өндөр үү? Өндөр. Тэгэхээр чинь нөгөө нэг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нөгөө давсан хэрэглээг бууруул гэж хүмүүс жоохон давсаа багасгаад байгаа шүү дээ. Тэгэхээр Монголд ийм судалгаа байт юм бол одоо Баруун аймаг чиглэл рүүгээ давс хэрэглэж байгаа газар бамбай өвчлөл ямар хуу байгаа юм бол тэр чинь бол нөгөө монголчин дандаа л яажуулсан давс байна уу эсвэл өгөөд үйлд манаас жамд давс амсаа хэрэглээд байна уу? Би одоо санд ямадар нэг 10 жилд байхад л нэг дэвтэр өгөөл нэг яажуулсан давс бид нарт ингээл тараагаал өгдөгсөн би санддаг байхгүй нэг дөрөв хэдүүл 90 чи одоо 95 6 7 оны үед юм одоо би тэрийг санаад. Тэгэхээр яг тэр үед л одоо нөгөө одоо манай Монгол улсын хэмжээнд л тийм давсны йодын дутагдлын л одоо судалгаа явагдчихсэн болов уу гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр тэрнтэй холбоо одоо сүүлийнхийг бол бараг гараа тэр талаар судалгаа хийдэг байгаа хаа. Тэр үед юу яригдчихсэн гэхээр одоо баруун таван аймаг жишээлбэл Увс ховд ч юм уу Баялгийн хавцаа бол одоо хангаа уулархаг нутаг бүстэй тий тэрнтэй холбоотойгоор бас йодын хэрэглээ дутагдaltaй
алдаа газар мазар гэдэг үздэг юу байгаад гэсэн. Тэгэхээр яг наривчилсан тоон баримтаар гаргасан судалгааг бол би бас олж мэдэхгүй л байна л да. Хангам уулын судалгаа хийвэл те. Тэгээд тийшээ гайгүй байгаад байх юм бол давснаас бид нэр яада айтайхан аваад байна гэдэг те. Тэгээ хэтрүүлчээр бас нөгөө зүрх судалсны өвчин илчих гээд бас хэцүү ч юм аа. Гэтэл бас тэр нөгөө нэг йодын хэрэглээ ихсээд ирэхлээр бас нөгөө йодын хэрэглээтэй холбоотойгоор бамбаа нүрвсэл гэдэг өвч бас үсэд. Ямар хэцүү бэ харж байна шүү. Ер нь бол энэ тун хоёр таарах ёстой гэдэг эмчилгээнд ч гэсэн тэгдэгтэй адилхан йод бол бас яг тэхэл ёстой. Ер нь бол авах ёстой хэмжээний йодыг бол тийм ээ авдаг. Гэхдээ тэрийг бас зөв хэрэглэдэг. Жишээлбэл одоо юу гэдэг хоолныхоо өмнө биш одоо яг гарахынхаа өмнө хийгээд гэх юм бол илүү йод нэглүүлдэг ч гэдэг юм уу те. Бас нэг арга замаа зөв хэрэглэн. Тэрнээс үгүй хүн тэгвэл хоол буслахлаа гэж бахан давс хийгээд давстаа шоргог хоол идснээр йод нөхж байгаа юм бас биш л дээ. Тэгэхээр эсрэгээр эрсдэл хүчин зүйлээ ингээд яадагтай адилхан бас ийм юмнууд явах бол байх л гэж. Яг сүүлийн үед болохоор яг манай оронд бол одоохондоо яг тэг бүсжилт юм уу тодорхой ангилж хийсэн байхгүй л да. Бусад оронтой харьцуулах юм бол йодын хэрэглээг авч чаддаггүй дутагдaltaд ордог хүмүүс гэд үзсэн. Тэр нь хүүхэд болно жирэмсний хчүүд. Тэгээд тэд нарыг ингээд бүсчлээд ч юм уу тэд нарыг ингээд онцгоолоод тэдний одоо юу судалгаа хийгдэж байгаа юм билээ. Хийгддэг юм билээ. Тэгэхээр Монгол оронд ч гэсэн бас тиймэрхүү юм цааш хийх хэрэгтэй л гэсэн үг л дээ. Ер нь бол ингээ хараад бахт бамбаан дутагдал үүсэж байгаа өвчнүүд чинь маш олон төрлийн шалтгаан байгаа байхгүй. Түүний нэг нь бол таны хэлээд байгаа йодын дутагдлаас болоод бамбаан дутагдал үүсэж байгаа. Гэтэл тэр дутагдал йодын дутагдaltaа өгөөг бас гарахгүй байгаа шүү. Шууд бамбаан дааврын юм өгöd байгаа чинь. Гэтэл тэрэнд йодын дутагдал гэдэг зүйлийг мэдснээр танд бамбаан дааврын юм биш йодыг гаднаас хүнсний харж юм нэмэлт бүтээгдэхүүнээр өгч чадах юм бол тэр засагдана л гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр йодыг идэгдэм мэн уучлаарай. Ер нь бол энэ бамбаа өвчлөл тэр зангилаа манглааг бол ер нь янзлцахад бол идгээд байгаа юм байна тийм үү? Одоо идэгэн гэж бас хэлж болно. Тэр хүний амьдралын чанар алдахгүй гэж ярина л да бид ер нь бол. Оо ямар гоё юм бэ. Тий. Хортой хавдрал. Гэхдээ ер нь хортой хавдар байсан чинь бусад эрхтний хавдрыг ботход бамбаа хортой хавдар өөрөө тавилан сайтай гэж үздэг байна шүү дээ. Тавилан сайтай. Тавилан сайтай. Сайтай. Одоо ингээд бамбаа хорт хавдар туслаа гэж бодсон шүү дээ. Идэж болно л гэсэн үг. Идэгнэ л гэсэн үг шүү дээ. Ер нь бол ингээд хийм туяа амжилгээ хийгээд идэггүй гэсэн үг. Үрдүн сайтай. Үрдүн сайтай. Нэг тунгалгийн булчнаад байгаа бас хавдар муудар тарах нэг баг байт юм байна л да. Оо нэг тийм эмчнээс ийм сонссон цаадагчтай сүйлдэ бүр одоо яг энэ дээр тэгэхээр одоо ингээ хавдрыг гэдээ ярьсных зүгээр хавдар гэхээр жишээлбэл нэг юм зангилал байна л да тийм ээ тэр зангилааг жишээлбэл одоо яг сонгодоо имлийн хувьд бол ер нь яаж одоо нэг бүрэн оншилж чадж гэнэ үү за шаардлагатай одоо жишээлбэл ямар одоо надад жишээлбэл нэг зангилаа байлаа гэж бодоход би энийг одоо ер нь яах ёстой юм бэ аму жигнэг сахарын агуулмж маш бага транс тус агуулаагүй хүнсний нэмэлтгүй зохицуулах үйлчилгээтэй таны эрүүл мэндэд энэ бамбаан зангилаа гэдээ ярихлаар мэдээж ихлэ хортой хороогүй гэдгээ бид нар харна. Тэгэд мэдээж хамгийн түрүүнд нөгөө ихлээд хэлсэн шиг цуснд шинжилгээ үзээд үйл ажиллагаанууд юу байна? Хитэмэн шинжилгээ буюу эхоогоор харна л та. Тэгэд тухайн зангилааны дээр нөгөө харагдц байдал гэдэг чинь хитэмэн шинжилгээр харагдах нь шүү дээ. Нэг хэдэн шалгуур байна гэсэн. За энэ нэг тийм нэг сэжигтэй дүү юм уу да? Эсвэл энэ гайгүй байна гэдгийг ер нь бол нэг хэдэн критериэр хараад зангилаа болгоныг бид нар босч бол хатгаад идэггүй гэсэн. Хатган гэдэг нь эсрэг шинжилгээ яриад байна л да. Тэгээд за жоохон сэжиг өндөртэй тийм зангилааг бид нар за танд ингээд энийг онцлох зорилгоор хортой хоргог бид нар онцлох зорилгоор BC шинжилгээ авах шаардлагатай байна. Ганц асуулт. Тэртээ тэргүүл тэр тийм зангилгаа байгаа шүү дээ. Хортой ч хоргооч зангилгаа байгаа. Энийг ямар нэгэн аргаар мэдслийн аргаар ч юм уу авах. Тэ? Им угаад бол тэр зангилаа тавигдчих гэж байхгүй. Тэгэхээр чин аав нь тэгэхээр тэрийг заавал авах юм чин заавал тэрийг хортой хоргог нь одоо урьдчилж мэдчихээг яах гэдэг. За яг наадах дээр чинь л би ярих гэдэг юм л да. За тийм тэгэхээр за хоргоо зангилаагаа гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр тэр зангилааг биш үү мэс заслаар одоо бүх мэс заслаар өнгөрчөөд ингэж хэлэх гээд Аа, шүү. ашгүй за. Тэгэхээр тэр бамбаа гэдэг булчраа чи өөрөө 15 г орчим жижигхэн булчрах байгаа байхгүй юу? Маш их үүрэгтэй. Тий, тэрэн дээр танд 4 см-тэй 5 см-тэй за зангилаа байгаад шүү дээ. Тэр хортой ч хоргооч байт юм. За хоргоо зангилаа. Тэгэхээр тэр хоргоо зангилааг яг би бол тэр мисцасал гэдэг зүйл чинь тухайн зангилааг ингээд тойруулаад ухаад авчдаг зүйл биш ахна шүү дээ. Тухайн эргэтэн бамбатаа ч авчна. Бүрдэнгийн 100 авна. 100 авч болно. Эсвэл таны тэр аль нэг дэлбэн, баруун дэлбэн, зүүн дэлбэн, аль дэлбэн дээр байрлаж байгаатай холбоотойгоор тэр дэлбэнтэйг нь аваач. Таслаач. Таслаач. Тэгэхээр та эргэтэнгүү болох гэдэг байхгүй. Тэгэхээр эргэтэнгүү болон гэдэг чи одоо насан турш одоо дааврын эмийг
нөхөж хэрэглэх шаардлага гараад байгаа байхгүй. Тэгэхээр манай эмнэлгийн хэмжээнд одоо хийгдэт байгаа тэр хэмжлэгийг юу вэ гэхээр тухайн тэр хоргуугээд байгаа тэр зангилаан дээр одоо түлэх хэмжлэг гэж яриад байгаа юм шүү дээ. Тухайн хүний эргэтэн бид хадгалах хэмжлэгийг эхлээ сонгоол гэсэн. Эхлээ нэг тэр одоо тийм хандлагатай болсон байх нь шүү дээ. Мисцасл гэдэг хэмжлэгийг бол би үгүйсгээгүй шүү дээ. Мисцасл гэдэг хэмжлэг бол стил байсаар байгаа. Тэр эцсийн хэмжлэг гэж би харж болох гэдэг байна. Харсан бол одоо шинэ хортон авдар байх юм бол авахаас өөр аргагүй болчихж. Хоргоо байх юм бол түлээд найтайхан янзлаа тэр яваарн тэгээд аргалчих юм байна шүү дээ гэж ойлгох юм. Тэгэхээр яг түлэх гэдэг энэ нэг том яриа болохоор юу яриад байгаа гэхээр тухайн тэр зангилааны менежмент л гэж ярих хэрэгтэй байна шүү дээ. Тухайн тэр одоо 4 см-тай 3 см-тай зангилааг л бид нэр тижээг тэр 3 см-тай зангилаа та сая л мэдсэн байж болох байхгүй. Гэхдээ сая ирээд наалдчих байхгүй. Тэр 5 10 20 жилийн хугацаанд танд ингээд их жижигхэн цэг шиг юм үүсчээд цусаа хангамж байсан учраас өнөөдөр тэжээгдэд 3 см 4 см хүрсэн байх нь шүү дээ. Тэгэхээр тэр түлэх хэмжлэг гэдэг нь тухайн зангилааны цусаа хангамжийн л одоо боогоо түлчээр эсрээрээ тэр зангилаа томрохгүй аажимдаа багасаад жижигрээл явах тэр процессыг л түлэх хэмжлэг гэдэг байгаа байхгүй. Хоёрдугаар тухайн тэр хүний эргэтэнтэй бол оролдохгүй байх шүү дээ. Эргэтэн Тэгэхээр үлдсэн одоо юу гэдгийг сая ярьжсэн баруун зүүн дэлбэнгийнхаа одоо жишээлбэл баруун дэлбэндээ байлаа гэж одоо түлэх хэмжлэгээ зүүн дэлбэнгээрээ үйл ажиллагаагаа явуулаад хэрэглэх юм одоо уухгүйгээр ингэ явах боломж байна л гэж ойлгож байгаа зүг. Гурлаа эргэтэн гэж ярихгүй зүгээр бамбаг ярьчихдаг. Эргэтэн аваа хийцэн маяг гэдэг над нэг тийм тийм эвгүй санагдаад байна. Гэхдээ эргэтэн л юм да. Тийм дээ. Бамбаа эргэтэн да. Тэгвэл ер нь бамбаа эргэтэн гэж ярьчихдаг гурлаа. За тэгээ. Тэгэхээр юу аахгүй хашаа бас сая юу ярихтаа баруунч ба зүүн дэлбэн дээр ч байгаа тэр зангилаа шүү дээ. Тэр зангилааг л бид зангилаан дээр хийдэг менежмент л болохоор одоо зангилааг л жижигрүүлээд байгаа юм чинь тэр баруун зүүн тэр эргэтэн тэр чигээрэл хадгалагдсан байгаа учраас тэр даавраа үйл ажиллагаагаа явуулна л гэсэн үг. Тэгэхээр бол тэрийг хадгалаад явна гэдэг бол үнэхээр бас дэвшилтэд техник. Дэвшилтэд юм байна. Та насан туршдаа бамбаан дааврын юм уухгүй л гэсэн үг шүү дээ. Хүний амьдралын чанарыг бол дурдуулахгүй гэсэн үг л дээ. Мэдээж тэр үеийн биопси гэдэг юм уу те эдийн шинжилгээгээ аваад тэнд үнэхээр хортон авдар байвал яах нь мисаслын хэмжлэгээ хийгдээд юмнуудаа хийгдээд бүрэн явах нэл гэж ойлголох зөв. Зөв. Гэхдээ одоо ингээд бас юм их хөгжөөд байна л да. Сая 2025 оны Америкийн одоо гайдлайн гэж ярьд юм л да. Бидний салбар бамбаан одоо удирдамж тэрэн дээр 1 см доторх хортон авдрыг түлээд алга болгоно гэдэг юм гараад байгаа байхгүй. Нөгөө менежмент гэдгээр. Тэгэхээр тэр ерөн л тэр хүний амьдралын чанарыг л одоо нэг даваад үтцсэн бохоггүй. Хортооч гэсэн 1 см-аас жижигнийг бол бид нар одоо түлээд алга болгочихж байна. Энэ хүний заавал мисцасл гэдэг зүйлээр шийдэд байх шаардлагагүй байх шүү гэдэг хүртэл юм зөвлөмж гарч чаддаг байхгүй. Тэгэхээр бид нар бол ингээ хоргоо авдрыг л түлнэ, хоргоо авдрал багсгана гэдэг байгаа бол одоо энэ 25 оны харвал хортой жижиг 1 см-аас жижиг үсэрхийлөөгүй бамбаа авдрыг түлээд алга болгоно гэдэг. Ийм өдөртөмж ажиг. Та өөрөө түлчт юм. Тийм ээ. Дурангаар уу? Дуран биш. Тэгэхээр түлэх процедур нь юу вэ гэхээр нөгөө мисцас нээлттэй мисцаслыг бодоход давуу тал ихтэй. Хэсгийн мэдээ алдвал хүзүүндээ тарчна. Тэгээд тухайн тийм электродчиг юм аппарат түлдэг аппаратаараа тухайн одоо бамбаа руу оруулаад тухайн одоо ихтэйвэ буюу эхоныхаа дор хийгддэг процедур ахна шүү дээ. Тухайн зангилаагаа онилоод гэсэн үг юм шүү дээ. Тэгэхээр дуран энэ төр шаардлагагүй зөвхөн ихтэйвэн шинжилгээгээр л ихтэйвэнд орол хийдэг гэсэн үг яханы дор. Хийх процедур нь 20-40 минут үргэлжилдэг. За гадаадд бол тэр амбулаторын хэмжлэг авах нь шүү дээ. Одоо жишээ хятад солонгост. Амбулатор хийгээл таныг 4-6 цаг хянаал гаргах чинь. Монголд бол заавал нэг хонуулаад эрсдэл хүндрэлээс сэргийлээд тий шалгаал гаргана. Тэгэл маргааш нь тэр хүн ажиллаа хийгээд явах боломжтой. Яг бол хаглааны сорь байхгүй. Тэр хүн бүтэн тулахд ороогүй. Цоолж муулж л ингэхгүй зүгээр гаднаас нь л аваа юмар л ингээл цоол нь электрод гэдэг нэг юм. Цоолох юм уу? Цоол шүү дээ. Мэдээ. Жижигхэн юм цоолох юм. Ийм зүүнний зүгээр л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр жижиг зүү оруулаад яг хараал ингэж байгаа. Тэр судсаа болоод тэндээ түлхтэй ойлгоцсон. Ууралж ойлгоцсон. Дээрээс нэмээд ерөнхийдөө олон ч ингэ нэг хоёр явж байгаа те. Нэг нь бол зангилаа гэж байгаа. Нөгөөх маань бол одоо нэг цэст гэж ярьж байгаа тийм ээ. Одоо уйлынхаа гэж ярьдаг. Тий одоо жишээлбэл зарим хүмүүсийн ингэ харахад ингэ баруун
талтаа ч юм уу зүүн талтаа байгаад байгаа мөртлөө яг ингээ үзэхэр ингээ хөдлөдөг. За мэдээж нарийн мэрэгжлийн хэмжээ учраас би тэрийг хогоор нь хараа тийм байх юм бэ гэдгийг бол би мэдэхгүй. Тэгэхээр цистийн хөвд ер нь ямар арга хэмжээ авч байгаа. Тэгэхээр цист гэдэг чинь өөрөө ойлгохаа энэ өөрөө занглааны нэг төрөл гэж ойлгох нь байна шүү дээ. Тэр нь занглаанаас тустай зүйл биш гэсэн. Саяар бамбагаа л ярьж байгаа тийм. Яг тий. Стил бамбагийн эрхтнээ ярьж байгаа. Бамбагаа л ярьж байгаа тийм. За. Тэр занглааныхан чинь төрөл чинь 3 төрөл байдаг байна шүү дээ. Нэг нь бол цист буюу уйлгахаа гэсэн шингэн юм бүтцтэй уудлагдсан юм. Хоёр дахь нь бол одоо нэг идлэг гэсэн үг одоо төсөөлөх юм бол үү ургацсан мэнг шиг. За гурав дахь нь бол нөгөө тэр уйланхаа болон тэр эд хоёр өөрөө холимог хэлбэр байж болно гэсэн. Тэгэхээр аль нь холимог хэлбэр гэхээр уйланхаан давангаагаад байна уу эдэн давангаа байна уу гэдгээрээ бид нар менежментийг тэмцээ тэрийг яг эхогоор харах юм уу? Тий, эхогоор харна. Онцлох юм байна тий. Нийлцсэн байна уу, дангаараа байна уу, юу байна уу гэдгийг эхогоор мэдчих юм тий. Яг харагдаж байдлын хэрвээ тэр тухайн хүний хүзүүн дээр одоо том хэмжээний тийм одоо үүсгэр байхад бид тэмтрэнэлтэй. Гэхдээ тэмтрэлт гэдэг чинь ер нь 8%-аас багах нь хувийн өөрчлөлтийг гаргана л гэсэн үг л дээ. За энд бол нэг тийм зангилал байна. Гэхдээ бүтцийг бол би мэдэхгүй. Тийм хатуу тогтцтой хөдөлгөөнтэй байна уу тий ийм байдлаар бол мэдчихнэ. Ингээд үтчих юм шүү дээ. Тий ермэл тийм. Зүгээр батлаа золоо. Гэлтэй. Тий тэгэхээр нэг уйланх одоо миний сая өмнө ярьдаг тэр эмчилгээ болохоор түлхэх гэдэг нь болохоор идлэг зангилаа. 100% идлэг ийм нягт ихтэй зангилааных яриад байгаа нь хашаамчи яхаар асуугаад байгаа асуулт болохоор уйланхаа шингэн зангилыг бид яхаа мэцэслэр шийдэх юм уу гэж яриад байна л да. Тэгэхээр шингэн зангилаа чинь бас дотроо олон төрөл. Шингэн зангилаа үүссэн бол он удаан олон жил болох тусам тэр шингэн чинь өөрөө өтгөрөөд идэв. Өтгөрөөл хамгийн сүүлд ингээд сорогдохгүй одоо ингээд юм зууралсан. Яг зөв зууралсан. Гээлийн болчих. Яг зөв. Тийм болчихно. Тэр үед бол та бол ирээдүйд мэцэсэл яригдах байхаа гэдгийг бид нар бол өөрчлөлт хэлнэ. Хэрвээ шингэн одоо зангилаа буюу ингээд зүгээр сороход л ингээд ус шиг ч юм ингээд сорогдно. Ямар ч доторх бүтцтэй байж болно та. Тийм зангилаанд бол бид нар одоо ethanol ablation буюу 96% спиртээр түлхэх эмчилгээ гэж ярьдаг. Тэгэхээр тэр шингэнийг соруулж авчаад 96-гийн спиртийг эргээд шахацдаг байна шүү дээ. Нэг усандаа зангилаа үүсээд байгаа тэр дотор ханыг нь спиртээр түлж ийн гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр шингэн үүсэхгүй эсрэгээрээ жижигрээд агшаад багасна. Зарим нь хайгалах болно гэсэн. Тэгэхээр ер нь зангилаа болгоны төрөл болгон дээр л эмчилгээ байх гэдэг. Тэгэхээр энэ бүгдээрээ л тухайн таны бамба гэдэг эрхтнийг л авч үлдээд байгаа эмчилгээнүүд л байгаа. Ойлголоо. Азад ингээд өвчлөл олон байгаа гэдгсэн. Ер нь танаа эмнэлэг гадагшаа тотгошоо их явж мэрэгжил дэвшлэлдүү. Явдаг. Манай эмнэлэг хамгийн их одоо гадагшаа явдаг эмчийг таавад гэсэн тийм ярьлаа шүү. Тийм үү. Тэгэхээр Азийн эмчилгээтэй би зөв энийг яагаад асуугаад байна гэвэл Азтай одоо бид нар одоо жишээ нь тоног хөөрөмж байна уу, тэр төлтийг юмч байна уу, материал техник хэрэгсэлтэнч байна уу, эмчийн ур чадвар бол бид нар Азтай бол дажгүй юу? Би ингээд 24 онд тэр нэг Америкийн бамбаны эмнэлгийн хууралд явсан юм л та. Тэдний гишүүн гэж явдаг. Тэгээд яалтчгүй энэ түлхэх эмчилгээг ярьж байгаа юм л да. Тэр дийлэнх лекцний бол 50-аас 80% л түлхэх эмчилгээ гэж ярьж байгаа байхгүй. Тэгээд яагаад би ингээд Аз төрүүлж хөдлөөд идэм бол гэж харахаар энэ эмчилгээ Солонгост хүрсэн байж таарад байгаа байхгүй. Тэгтэл тентийн одоо экспертүүд ч юм уу мэрэгжилтэнгүүд юу гэж яриад байна гэхээр одоо та нар Азийн тэр хүн дээр очиж сураараа тэн маш их байдаг гэж яриад байгаа байхгүй. Тэгээд Америк гэдэг чинь би бол зүгээр одоо хувийн бодлоор бол ер нь дэлхий гэж харж болох гэдэг байгаа байхгүй. Тэр хүмүүсийн гаргасан одоо эмчилгээ онцлогооны тий ололт амжилтуудыг харахад бол тэднэрт бол бид одоо нөгөө өвчлөл бага болохоор тухайн эмчилгээний тохиолдол нь гэдэг кейсүүд нь Азтай болох бага байгаа. Жишээлбэл илэг шилжүүлэгч юм бол Америкт баг ганц хоёрын эмнэлэг тэгээд айгүй баш бага тоотой бараг хийдгүү шахуу. Аз энтгэг Монгол энтертэй харьцуулахад бол хамаагүй доор явд юм билээ шүү дээ. Тэгэхээр тэр тухайн өвчлөл тэр тухайн бүс нутаг газар нутгийн холбоотой байгаад байна гэж хараад байгаа байхгүй. Одоо тэг хятад бас байна. Хятад хүн амын тоогоороо яриад байна. Хүн амын тоогоод агаад өвчлөл бас их боломжтой. Тэгэхээр бамбан энэ эмчилгээ бас хятад бол дэлхийд дээгүүр явдаг. Хортой авдраараач хятад дээгүүр яваад байгаа байхгүй. Тэгэхээр бол одоо энэ Аз ялангуяа Солонгост энэ эмчилгээ гарчаад тэр Солонгост үүсгэсэн тэр профессор нь бол одоо ингээд дэлхийд бүх одоо орнуудаар очиод ингээд сургалт хийгээл явж байна.
тэрийг авчрах гэсэн. Хэдэн сайхан эмчнэрээ бэлдээд авчихсан тий. Тий, тэрэн дээр болоос Монголоос тодорхой тооны эмчнэрээс очиж суралцсан байгаа. Ямар гоё юм. Тий, Солонгост очиод. Баярлалаа. За баярлалаа. За гоё шүү. Яг ингээл байвал гоё болно тий. Одоо би ингээд ер нь та нар ингээд хараад л гэдэг байхгүй. Аль салбар нь яг монголчууд хоцроод байна. Аль нь дэжгүй яваад байна. Ингээд би ер нь бамба дотоод хөрөлгөө сайн мэдэхгүйсэн чинь мундаг юм ч юм шүү дээ. Тэг. Ер нь бол одоо яг л одоо чивтэрийн анх нэвтрүүлэг хий гэдэг ерөөсөө л юм шүү дээ. Ядаж ийм хүмүүс байгаа. За тэгээ мөн одоо юу гэдэг юм те. Эрт өөрсдийгөө бас бүрэн оншруулах гэдэг юм уу те. Илрүүлэх бүрэн боломж байгаа гэдгийг л ядаж ойлгож бас нэг 10 хүнийх нь нэг нь мэдчихээсэй гэдэг юм л да. Тий. Тэгэхээр бид нар юу ойлгосон гэх юм бол цусаар бамба онцлогддгүй юм байна. Тэгээд нөгөө урьдчилан сэргийлэх үзлэгэн дээр бол бид нар бамбагаа бол ойхоогоор бол нэг заавал нэг жилдээ нэг харуулчих юм байна. За тэгэх юм бол ингээд наан нь онцлоод авчих юм бол манай эн чинь зүгээр шилжүүлж байгаа нэг ямаа зүү хийгээл түлээл тэгээл зүгээр болгочноо л гэж хүмүүр ойлгох хэрэгтэй. Тэгээд нөгөөхөө томруулчих юм бол хамтар мамтар нь болоо томорчих юм бол тун хэцүү. Тэгээд огтлдог хайчилдаг ийм хүмүүс рүү явах юм байна л гэж ойлгох хэрэгтэй болох юм байна. Тий, яг хоёр нэгэ англи болгоныг босч авал BC шинжилгээ аваад түлээд идэх байх нь шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээний нэг заалт гэдэг юм байгаа. За тэгэхээр ийм таных бол ингээд төлөх хэмжлэгийн заалт байна гэсэн тохиолдолд бол та ер нь бол нэг удаад шаардлагагүй байх гэж бодож байна. Учир нь тэр улам л томорно. Томроод ирвэл яг ирээдүйд тол мэс заслын заалт гэдэг зүйл рүү орчдөг л гэсэн үг шүү дээ. Заавал хайчилж огтлуулж явах оронд наан нь үзүүлээд янзлуулах боломж байна. Тий, тэгэхээр нөгөө мэс засал гэдэг чинь өөрөө нөгөө нэгдүгээрт гооцоо хувьд нөгөө хүмүүсийн одоо имзэглээд байдаг зүйл хаалганы сорь байна гэдэг утгаараа дээрээс нь ингээд бүтэн унтаадлах эсвэл дээрээс нь тийм айдас гэдэг юм өсөж байна л да. Гэхдээ манайхын нэмжлэгээ хийж байгаа гэдэг нь би мэс заслыг үгүйсгэж байгаа бол биш. Биш. Наан л үзүүлчихээ та хэд маань наан нь онцлуулчаач наан нь нэмжлэгээ байна шүү л гэдгийг нь хэлж байгаа. Тий. Тэгэхээр мэс заслаар өмнө нь бол ингээд шийдэгддэг байсан бол одоо энэ 50-аас тэ 70% нь мэс заслуур шийдэгдэх юм байна. Ийм имжлэг байна гэдэг л ингээл дэлхийд хэн гаргаад байна л та том мэрэгжилтэнгүүд бол. За бид нэр ер нь бол баахан бамбаа ярьчлаа. Эртээ ярьчлаа гэж ойлгож байна. За өөр одоо жишээлбэл бидний дараа нь орж ирнэ монголчуудын бөөрний ямар юм гэдэг ярианд байсан. Тий. За бөөрний дээд булчирхаан одоо эмгэг гэж ярина. Бас тэрэн дотор хортой хоргүй хавдрууд байна. Дийлэгтэй бөөрний дээд булчирхаан дааврын дутагдал гэж яригддаг юм л та бид нарт. Яг өмнө нь бол одоо бид нар юу гэж ярьдаг гэсэн гэхээр энэ ховрын эмгэг гэж яриад дэгсэн байхгүй. Ховрын эмгэг бүр одоо дотоод шүрэл дотор бол бөөрний дэд булчирхал амар ховор штэ бага штэ гэдэг. Энийг дагаад ирэхлээр тухайн зарим бас нэг бамбаа судлаач дотоод шүрэл судлаач юмшрүүд бас нөгөө энэ ховор эмчний гэдэг бас тоохгүй өнгөрөөд байх тохиолдол байсан байж магадгүй байхгүй. Тэгэхээр зүгээр би одоо юу гэж бодоод байна гэхээр зүгээр оншилгоо гэдэг юм уу тийм бас байхгүйтэй бол муу байсантай холбоотойгоор бид ховор эмгэг оншилж чадахгүйсэн болов уу гэж бодоод байгаа байхгүй. Тэгээд одоо манай эмнэлгийн хэмжээнд бас нэг одоо олзуурхаар ч гэдэг юм уу тийм Монголд анх удаа гэж бас бахархалтай хэлж болох юм л да. Номхоо эмч бидний хамтарч хийсэн. Одоо бөөрний дээд 2 булчирх байгаа. За хоёр талтай байгаа. За тэрэнд бол ингээд тэр чин одоо мөн адилхан дааврыг цусандаа үзчихнэ. За яхагоор бол харагдахгүй. Өөрөө асар жижигхэн булчирхаа тэрэн дээр байгаа үүс хүрээг бол бид компьютер томографаар үзчих юм шүү дээ. Тэгэхээр хүн болгоныг тоцгочтой компьютерт бас оруулах боломжгүй. Тэгэхээр тухайн хүний тэр зовир болон эмнэлзүүг маш сайн тодорхойлох хэрэгтэй юм шиг байгаа юм л та. Өөрөө тэрний зовир ч бас тийм одоо онцгой биш. Ийм зовируудтай. Тэгэхээр бусад өвчнөдөө ялган оншилснаар бид нар тэр бөөрний дэдэлчхоноос ялгараад байгаа дааврыг цусанд үзээд яг тэр цусаар гараад байгаа тэр бөөрний дэдэлчхоны өөрчлөлтийг яг аль булчирхааных нь өөрчлөлтийг мэдэх боломжгүй байна шүү дээ. Тэгэхээр би сая өмнө хэлдэг манай эмнэлэг дээр бол хийж байгаа юу гэхээр 2 бөөрний дэд булчирхаан руу ангиографаар ороод тэр одоо бөөрний дэд булчирхааных нь венис нь яг аль булчирхаанаас нь тэр даавар нь их ялгараад үйл ажиллагааг алдагдуулаад байгаа юм бэ гэдгийг онцлоод байгаа юм байна. Энэ ангиограф гэдэг чинь энэ шүү. Энэ судсаар ингэж юм явуулаад тэгээ харчиж байгаа л гэсэн үг шүү. Оо нөгөө намхаа эмчтэй ярьцлага хийгээд ангиографоос ойлгоод авсан байгаа цаадах чинь тий. Манайх бол судсаар оруулаад дээж авч байгаа. Тий яг тэр 2 бүрний дээд булчирхаанаас хоёлонгоос нь дээж аваад
тэр даавар дээж аваад яг баруун юм уу зүүн юм айл булчирхаа илүү үйл ажиллагаа явуулаад даавар нь их ялгараад байгаа юм бэ, даавар нь дутуу ялгараалаад байгаа юм бэ гэдэг мэдчихэв. Онцлоод байгаа юм шүү. Тэрнтэй холбоотойгоор бид нар мэс заслын залтыг зөв гаргаж өгч чадж байгаа гэсэн. Тийм байна. Тэрнээс биш компьютер томограф дээр одоо баруун дээр бөөрн компьютер томограф дээр бол за та баруун бөөрн дээр нэг үүс хүртэй юм биш шүү. Тэрийг шууд нүдэ ханаад энэ үүс хүрийн ирээдүйд хортой болно гэж бодод бид нар хаалганд орчиж болохгүй юм шиг. Тэр тухайн тэр үүсвэр бид нар эргэлзүүлж болох байхгүй. Нөгөө үүсвэргөө булчирхаа маань өөрөө маш их даавар гэмгүй ялгаруулад тэр хүнийг бас хордуулж исэн ч гэдэг юм тийм өөрчлөлтөнд оруулаад байж болох байхгүй. Тэгэхээр манай имлгийн бас нэг одоо давуу тал хин нэг юм онцлогоо ол ингээд гарсан хийгдсэнтэй холбоотойгоор энэ өвчин одоо айгүй хоншлогдож байгаа. Тэгээд ингээ харахаар би эн чинь бас ингээ яваад исэн байна. Бид нар ингээ байсан байна гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь ховор гэж бас харах боломжгүй юм байна шүү. Энийг бид нар бас иргэдэд ингээ тий бусад мэрэгжилтэнгүүд бусад имлгийнхандаа бас юм туршлагаасаа хуваалцдаг байх ч энэтэй холбоот олон хүнд түгэж хэлэх тусам хүмүүс одоо ийм юм байт юм байна. Ингээ би ийм зовир байгаад байгаа юм. Ингээд онцлуулмаар байна гэдэг юм. Ингэж яриад байгаа. Тэгэхээр бид нар дээр онцлуулсан хүмүүс бол 2-4 жил зовиртой явцсан. Зөвхөн шинж тэмдгийн эмчилгээ хийгээ явж исэн хүмүүс л орж чадах байгаа юм шиг. Ойлголоо. За баярлалаа. Нэвтрүүлгийн маань цаг ерөнхийдөө өндөрлж байна. Бидэд бүр бараг 10 минут илүү ярьчихсан байна. Тэгээд өнөөдрийн манай зочноор Улаанбаатар сонгодог эмнэлгийн дотоод шүүрлийн эмч энэ баярмаа оролцлоо. Таныг ер нь хин нэгэн дуучнантай их адилхан царайтай гэж хүмүүс хэлж ирсэн юм байна. Хилдэг шүү дээ. Баясгалаа. Яг тийм. Тийм үү. Яг л тийм байгаа дээ. Гэт нэг 30 минут ингээ хараа суучгаар чинь би чинь их ажигч шүү дээ. Тэгэл яг за яг тийм байна даа л гэж бодчихил. Та бол огт ажиллаж байгаагүй. Би юус ажиллаж. За маш их баярлалаа. Тэгээд урилга хүлээж авсан та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд нөгөө нэвтрүүлгийн ийм подкаст заавал хийж хүргээч. Ард түмэндээ үн зөв мэдээд хүргээч. Яг нөгөө прант дээр ажиллаж байгаа хүмүүсийн дуу хоолой ч болохгүй. Тэрнээс эмчээр огт ажиллаж байгаагүй нэг хүн эмчгээд яриад тэрийг ингээд ийм сайн ийм бүтээгдэхүүн сайн ингээд сурчлаад явах бол аль зэрэг зүг зохистой байдаг юм бол тэгээ энэ нөгөө энэ подкастн дээр хувь нэмрээ оруулж байгаа манай талах чихрийн ингээ амуу гэдэг брэнд байна. Энэ нөгөө сахаргүй транс тусгүй бүтээгдэхүүн байна. Өө тийм үү. Маш их баярлалаа. Хэрэглээрээ. За ажил дээр авчиж тавьчих. Тэгээд би чи үлсгөөрөө энэ тавьсан байдаг зарим бэлгээ задлал усчих байгаа ч би өөрөө. Тэгээд та хоёрынхаа ажилд амжилт хүсье. За баярлалаа. За дахин танилцуулахад Улаанбаатар сонгодог эмнэлгийн цээжний хүндийн мэс заслын эмч Асчулуун Улаанбаатар сонгодог эмнэлгийн дотоод шүүрлийн эмч Баярмаанаар өнөөдрийн подкастт оролцлоо. Баярлалаа та хоёрт. За баярлалаа. Амуу жигнэг сахарын агуулмж маш бага. Транс тос агуулаагүй. Хүнсний нэмэлтгүй зөвцүүлэх үйлчилгээтэй. Та эрүүл мэндэд анхаараарай. Радио Хаус 89.7